За би энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөм чиглэлийн дагуу засгийн газраас иргэдийн тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай энэ хууль эзлэлийг бол дэмжиж байгаа. Өмнө нь би удаа дараа улсын хурал дээр шаардаж байсан. Энэ хуулийн төслийг одоо санаачлах гэдгээ илэрхийлж байсан. Ийм хөө. Орон нутгад явж байхад энэ Улаанбаатар хотод ер нь одоо олон ахмадуудтай уулзж байхад бол ахмадуудын өмнө тулгунтсан хамгийн одоо хүнд асуудал бол энэ юм байлээ. Монгол хүмүүс чинь бол одоо халуун сэтгэлтэй өвтөл үр харам гэдэг энэ үр ачнарынхаа төлөө одоо өөрийнхөө сардаа хөргөх, өөрийнхөө одоо хоолун, дэмчилгээ, унаанд зарцуулах энэ тэтгэврийнхээ мөнгийг бол нэг мөсөн одоо зээлээд хэдэн жилээр нь зээлж аваад тэрэнд одоо зарчдаг ийм юм байна лээ. Тэгээ өөрснөө одоо өлөн зөөлмөн мөнгө зарцуулах юм байхгүй. Иймэрхүү одоо байдалтай олон ахмадуудтай уулзж ирсэн. Түүнээс гадна энэ төр захиргааны ажил хариуцж исэн төв орон нутагт ажил хариуцж исэн олон хүмүүсүүд бол энэ саналыг одоо хэлсэн. Тэр хүмүүсүүд бол өөрснийх нь амьдрал бол тэтгэвэр автсан юм уу, эсвэл одоо амьдрал нь хэцүүдсэн хүмүүсүүд биш. Тэд нар бол өдөр тутам одоо өөрснийх нь удирдлаганд байсан, хамтарч ажиллаж исэн тэр олон зуун одоо хүмүүсийн хүнд амьдралыг хараад энэ үгийг бол одоо бидэнд хэлж байсан. Тухайлхаан бол манай Батчирэд сумын Цэвэндэрж гэж одоо өндөр настан байгаа. Тэр хүн бол одоо бүр тусгайлан надад даалгавар өгсөн. Чи одоо бидрийн энэ эрх мандатыг аваад тэр их хурал сууж байгаа хүн. Чи хуйлд одоо санаачлах хэрэгтэй хүн. Чи хуулийн төсөл одоо санаачлаа гэдэг ийм одоо даалгаврыг өгсөн байх шийдтэй. Тэгэхээр тэр хүмүүсүүд бол зөвхөн өөрийн амин хувийн асуудлаар асуудалд хандаж байгаа биш. Энэ одоо нэгэн тийм тулгумдсан Төрөн Баттамар гишүүн бол тодорхой хэллээ. Энэ 30 жилийн одоо Монгол төрийн бодлогын алдаанаас болоод энэ хоримтлогдсон олон асуудал байж байгаагийн зөвхөн одоо нэг нь бол энэ ахмадуудтай холбоотой л ийм хүндэрсэн асуудал байгаа. Тэнийг шийдэхгүй одоо яах юм? Хойш нь одоо тавиад орхих юм уу? Орхихар байхгүй ч тэнийг шийдэх ёстой. Харин засгийн газар энэ үндсний аюулгүй байдлын зөвлөл энэ одоо тэр зөвлөмжийн дагуу бол энэ үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтөнд орсон энэ стратегийн энэ Монгол орныхоо баялагын одоо хуваарлтын хүрээнд бол энэ асуудлыг шийдэж эхэлье гэж. Эхний ээлжинд шийдэх ёстой хүмүүсүүд бол энэ одоо тэтгэврийн зээлийн дарамтанд байж байгаа энэ хэдэн ахмадуудыг чөлөөж авах асуудал бол хамгийн одоо эхний асуудал шүү. Дараа нь бол би түрүүн хэлсэн үндэд хэлсэн энэ улс Монголыг байгуулсан энэ зах зээлийн одоо хүнд даваа давж. За одоо дэмжсэн гурван гишүүн үлсэн.